яамдууд өөрсдийнхөө бодлыг бас энэ дээр ярьж явах хэрэгтэй байхгүй да. Ямар хуйланд ямар өөрчлөлт оруулж явах хэрэгтэй вэ? Нин тэргүнд өнөөдөр энэ эрг хандлагыг бий болгоё гэсэн энэ уриалга манай эмгтээчүүд манд гаргаад явж явах шиг байна. Сүүлийн үед гэр бүлийн хүчрэх хиллийн асуудал маш хүнд болж байгаа. Хэд хэдэн ноцтой одоо тийм гэмт хэрэгүүд бол гарсан. Монгол улсын засгийн газрын тэргүүн хэлэхдээ гэр бүлийн хүчрэхэлтэй бол бүр ноцтой одоо хариуц татаагаар бол тэмцэнэ гэж бол хэлсэн шүү дээ. Тэгээд гэр бүлийн хүчрэхэлийн тухай хүчрэхэлтэй тэмцэх тухай хууль чинь орж ирэв. Энэ хуулийн хэрэгжилтэн дээр яаж хандах ёстой, ямар өөрчлөлтүүд хийх ёстой? Тав түрүүн хэлдэг нэлээд хэдэн өөрчлөлтүүд нь бол эдийн засгийн холбоотой гэж ягшгүй. Энэ асуудлууд дээр заашгүй одоо шийдвэрлэх ийм хуулийн төсөл чинь орж ирэх ёстой шүү. Энэ нэгдүгээр гэр бүлийн хүчрэхэлийн тухай хууль орж ирэв. Хоёрдугаар тариалангийн тухай хууль, бэлчээрийн тухай хууль орж ирэв. Тариалангийн тухай хууль дээр гоц анхаарах зүйлүүд хэд хэдэн заалтууд ер нь бол байгаа. Нөгөө хонос ирээд хот миний хотон дээрээд хонь миний гихчээр хэдэн зуун жил одоо ирхэлсэн энэ мал аж ахуйч нь зарим нэгэн аймагт одоо тариалангийнхаа талбайтай тариалан эрхлэх энэ хуультайгаа зөрчилдөөд хасагдах одоо шахагдах ийм нөхцөл байдал ороод байгаа шүү. Зарим газар одоо тариалангийн талбайд орлоо гэж зүгээр одоо малын дуудаад унахчдаг. Орсон малын аваачаад хашижгаад талын над дээр авчдаг ийм зүйлүүд гарч ирээд байгаа. Тийм болохоор энэ тариалангийн тухай хуульд бол заашгүй одоо өөрчлөлт бол орж ирэх ёстой. Дээрээс нь бэлчээрийн тухай хууль яг энэ үед бол. За бидний одоо өнөөдрийн цар тахлын үед гоц яригдаад байгаа асуудал маань урд өмнө зөндөл ярьж байсан шүү дээ. Нөгөө жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх, үйлдвэрлэлийг хөгжүүлэх. За тэгээ ажлын байр бий болох, энэний цаана одоо гол зорилго маань бол нөгөө ядуурлаа бууруулах. Тэгээд аж ахуй болон иргэдийн амжиргаа дэвшлүүлэх асуудал шүү дээ. Тэгэхээр үйлдвэрлэлийн тухай хуулийг 2020 оны 1 сарын 1-ээс хүчингү болгоцсон. Сангийн яамнаас төсөв орж ирэхдээ төсөвтэйгээ уялдуулаад энэ хуулийг бүхэлд нь болов хүчингү болгоцсон. Тэгэхээр үйлдвэрлэлийг дэмжих, үйлдвэрлэлийг үйлдвэржилтийг дэмжих тухай энэ хуулийг бол зайлшгүй сэргээх, энийг зайлшгүй оруулж ирэх хэрэгтэй. За нөгөө төгөр хууль тогтоомж хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг оруулж ирэх ёстой. Тосгоны эрх зүйн байдлыг эргэж харах юм цаг хугацаа нь болцсон. Анх энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль гарч ирэх үед бол тосгтууд нэлээд олон Монгол улсын хэмжээнд нэлээд олон тосгтууд байсан. Одоо ч байгаа л да. Тэр нь бол эдийн засгийн үндэслэлтэй, эдийн засгийн одоо суурин дээр өөрөвлөлт үйлдвэржилтийн тухайн одоо үйлдвэрлэж явж байгаа энэ үйлдвэрлэлийг тойрсон ийм одоо газар нутгийн бүхий суурьшлийн бүсийг бид нар тодорхойлж ирсэн шүү дээ. Одоо нөхцөл байдал маань арай зарим газруудад өөр болж байна. Тийм болохоор буцаад эргээд энэ хууль одоо тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг оруулж ирэх тосгонтой холбоотой асуудлыг бол эргэж харах асуудал болж байна. Хоёрдугаар барилгын тухай хууль байгаа. Орж ирсэн байна. Тэгвэл би яагаад энэ мэрэгжлийн байгууллагууд уу юу мэрэгжлийн сайдрыг нэхээд байгаа юм бэ гэхээр тухайн хуулинд ямар өөрчлөлт оруулж ирэх ёстой юм бэ, оруулах ёстой юм бэ гэдгийг мэрэгжлийн үүднээс мэрэгжлийн сайдууд нь хариулах ёстой юм аа, та биш. Ямбатар сайд. За би Батрдын гишүүний асуултанд хариулъя. Гэр бүлийн хүчрэхээлтэй тэмцэх хуулийг бид нар сая 17 оны 1-р сарын 1-ээс 7-р сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчлээд ингэж явж байгаа. Өнөөдөр гэр бүлийн хүчрэхээлийн дуудлага мэдээлэл олон түмэнд ил болсон. Энэ гэр бүлийн хүчрэхээлийн талаарх илүү их мэдээлэлтэй болж байна. Цааш ч гэсэн энэ тал дээр бид нар бас тодорхой үр дүнгууд гарах байхаа гэж бодож байна. Жилд ойролцоогоор 70,000 зарим жил 80,000 хүн гэр бүлийн хүчрэхээл үйлчлэнэ улмаас бариуцлах шийтгэл авч байна. Тэгэхээр энэ хуулиар ингээд шийтгэхэд гэр бүлийн хүчрэхээл буурдаг бол энэ бол их том үзүүлэлттэй. Одоо энэ бариуцлагдсан тооны хувьд бол. Тэгэхээр бид нар гэр бүлийн хүчрэхээл гэдэг нь их том цогц зүйл юм аа. Хүүхдүүдээ сургаж байгаа сургуулийнхаа боловсролын философийг өөрчилж хүүхдийг хүн болгодог энэ сургалтын тогтолцоо руу шилжихээс эхлээд гэр бүл төлөвлөлт, гэр бүлийн орчинд одоо эрүүл зөв уур амьсгал бүрдүүлэх сургалт хандлагуудыг бий болгох гэдэг олон зүйлүүдийн цогц нийлбэрээр Монголын төр гэр бүлийн хүчрэхээлтэй тэмцэх ажлыг зохион байгуулна. Тэрнээс таны хэлж байгаа шиг шууд гэр бүлийн хүчрэхээлтэй тэмцэх хуулийн дээр ял шийтгэл нэмээд гэр бүлийн хүчрэхээлтэй тэмцэж болдгоо л одоо бид нар энэ хэлбэрээр тэмцэж болох бах. Бид нар жил болгон криминологийн судалгаанууд явуулж байгаа.
та одоо сонирхол бидний хэлсэн судалгаануудыг танд хүргүүлж болно. Цаашид бид нар гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх чиглэлээр илүү одоо тодорхой үр дүнгууд гаргахын төлөө ажиллана гэдгийг бас хэлье. За мал аж ахуйг дэмжих хууль 136 дээр байгаа. За бэлчээрийн харилцааг газрын тухай багц хуулиар зохицуулъя гэдэг барилга хот байгуулалтын яам, хууль зүйн дотоод хэргийн яам хамтраад ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа. Энэ бол өөрөө бэлчээр гэдэг бол газар дээр суурилсан харилцаа учраас энэ бол 102 дээр байгаа. За тэр тариалангтай холбоотой та зүйл бас асуусан. А энэ тариалангийн даатгалын харилцааг нь хуулиар зохицуулъя гэдэг 133 дээр орж ирсэн байгаа. За салбарын цайдрын мэдээжрэг мэрэгжлийнхээ зүйлийг ярих бах. Зүгээр засгийн газар дээр ямар асуудал яригдсан бэ гэвэл энэ тариалан бүхий бүсд байгаа малтай иргэдийг энэ бүсээс гаргах чиглэлээр тодорхой ажлуудыг ирэх 2021 он 20 онуудад хийхгүй л цаашид хүнсний одоо гол нэрийн бүтээгдэхүүн тариалдаг энэ салбар маань хүнд байдалд орох нэ. Өнөөдөр энэ бүс малтснаас болж маш их тариалангаа бид нар алдаж байна гэдэг ийм зүйлийг засгийн газрын хурлаан дээр яригдсан гэдгийг танд хэлье. Баярлалаа. За Жаданбин Батэрд нэг шүү. Тодруулж зүүнэ. Нямбатар сайдаа сайн нэг бие өмөрөх асуудлууд чинь энэ их олон гишүү ярьлаа. Үнэхээр бас тэгж харагдж шүү. Би ерөөсөө ял нэмий гэсэн асууд яриагүй. Би энэ гэр бүлийн хүч хэрхилтэд тэмцэх асуудлаа цогцоор нь томоор нь хараач э гэж таны хэлсэн зүйлийг яг битээр нэг утга агуулгаар хоёлаа ярьж шít хоёр талаас нь. Яагаад энэ өнцгөөсөө харж болдгүй юм бэ? Таны харж байгаа өнцөг чинь бол зүв бэ. Энэ хуулийг ял гэхээсээ илүү томоор нь харах хэрэгтэй. Тэр хүмүүжлийн асуудлууд, боловсролын асуудлууд, бүх асуудлуудыг чинь цогцоор нь харах нь зөв шít. Энэ өнцгөөс нь би хэлсэн шít. Тэм болохоор энэ гэр бүлийн хүч хэрхилтэд тэмцэх тухай хуулиа дахиж оруулж ирээч. Тэгээ таны яг хилсэнчлэн болцролтой нь холбоолаа тэр хүмүүжлтэй нь холбоолаа томоор нь энэ хуулиндээ суулгаж хэл гэдэг биэлж байгаа. Хоёрдугаар барилгын тухай хууль барилгын тухай хууль орж ирсэн байна. Барилгыг сэргээн засварлах тухай асуудал энэ Монгол улсын барилгын тухай хууль дотор маш бага байгаа шүү. Одоо бид нэр өнгөрсөн За гişүүд асуулт асууж Оочлаа. За их хэмжээл усан цэрэнгийн хамглан. За. Хууль зүйн сайдын хэлж байгаа мэдээлэлэр бол монголчууд бидний амьдралд өдөр тутмын хэрэглэгддэг 400 орчим хууль байгаа маа. 400 орчим хууль. Тэгээ одоо ингээ өнөөдрийн орж ирж байгаа энэ югаар бол 149 хуулинд бид нэр өөрчлөлт оруулна гэж орж ирж байгаа байхгүй. 149 хууль. Гурван хуулийнхаа нэгэнд бид нэр өөрчлөлт оруулна гэж. Энэ бол их муу мэдээш үү. Монгол улс ер нь хууль одоо ингээ хуулийн тийм тогтворгүй байдаг юм уус орно л гэж мэдээ байхгүй. Энэ бол муу мэдээ. Хууль тогтоогч нар бидний ажил тавьж байгаа дүүн байхгүй. Амьдралгүй хууль баталтгийн дүүн. Батлсан гурван хуулийнхаа нэгэнд өөрчлөлт хийх гэж байна. Дандаа цоорхоо хууль баталдаг, амьдралгүй хууль баталдаг. Би зөвхөн нэгэн жишээ дурдъя л. Одоо зөрчлийн тухай хууль гэж байна. Зөрчлийн тухай хуулиар одоо ингээ баг үндсэндээ энэ хууль батлагдж гарснаас хойш 5.6 сая хүнээ бид нар зөрчлөөр торгогдсон байгаа байхгүй. Энэ давхарцсан таа байх л да. Гэхдээ бид нар ч одоо ингээ 18 нас хүрсэн иргэд чинь 2.2 сая иргэнтэй болсон шүү дээ. Нэг иргэнд 2-3 зөрчилнө гэж байна гэж байна. Тэгээд 73800 аж ахуй нэгжээ бид нар торгож байгаа. Бас давхарцсан таа байх. Гэхдээ энэ том таа. Өнөөдөр бол татвар төлж байгаа 70,000 аж ахуй нэгжлэг бүгдийг торгож байгаа юм байна шүү дээ. Тэгвэл торгуулийн наадын дүн чинь 173 тэрбум төгрөг. Торгуулийн дүн 173 тэрбум төгрөг. 173 тэрбум төгрөг. Над дээр энэ тоо байна. Ард иргэдээ бид нар ингэж торгодог ийм улс орн болцоод байна шүү дээ. Ийм байдлаар одоо ингэ бид нар ер нь болох уу? Одоо ингэ над дээр нэг юм юу байна? Энэ зөрчлийн хууль гарснаас хойш энэ цагдаа нар урд нь бол 10-аас сард 10-аас 15 хэрэг шалгадаг байсан бол одоо 110-аас 135 хэрэг бүрдэгдэг болсон байна. 110-аас 135 хэрэг. Ачаал нь 10 дахин нэмэгдсэн. Энэ бол нэг ард иргэдэд одоо хуулиар айлгадаг. Тэ мэ? Хуулиар айлгадаг. Маш их том ачаалл, дарамт, айц сүүзнэ, хадны мангаа гэдэг шиг ийм том юу болчиход байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр өнөөдрийг орж ирж байгаа
хуулиудын өөрчлөлтийн энэ жагсаалтууд бол эрэмблэх ёстой л гэж байна. Эрэмблэх ёстой. Өнөөдөр ард иргэдийн яг амьдрал тулгамдаад байгаа асуудлууд ард иргэдийн өмнө тулгарч байгаа гол гол асуудлууд нь өнөөдөр юу вэ? Яг энэ зөрчлийг болж байгаа хэрэг байна. Өнөөдөр энэ зөрчлийг бол нэг алхаа торгуул, нэг алхаа торгуул. Хатуухан хэлэх юм бол бидний цагдаагийн зохиод занганд орол амьдарч шүү дээ. Хууль хэрэгжүүлж байгаа цагдааг би буруутгахыг хүсэхгүй байна. А гэхдээ бид нэг ард иргэдэд ингэж 2.1 насан турш 2.2 сая иргэдэд 2-оос 3 зөрчил гартал одоо ингэдэг торгодог ийм улс орн юм байдаг юм. Одоо судалгаагаар ийм байна. Парламентийн засаглал өндөр өгдсөн улс орнд тухайн хуулийг хүн амын 30-40% зөрчсөн байвал амьдрах чадваргүй хууль тогтоож тогтоом гэж үзээд цоцолдог. 30-40%. Энд ч одоо тэгтэл бид нар чи юм 30-40% нэг иргэн бараг 2-3 зөрчил гаргадаг ийм торгуулдаг ийм улс орн болчиход байна шүү дээ. Эндээ бид нар дүгнэлт хийхгүй юм. Энийг бид нар өөрчлөхгүй юм. Энэ амжилт чухал асуудал мөн үү?